Тоонот гэрээн барьж, тогтун жаргалтай амьдар юу гэлээ? Тулгандаан галаан батрааж, төвшин жаргалтай амьдар юу гэлээ? Өргөө гэрээн барьж, өнөд жаргалтай амьдар юу гэлээ? Үрдийн ариун хайраар үрсээ өсгөн мөнхөр юу гэлээ? Эрхэм хүндэт таныг гэр бүлийн хамт. 2022 оны 6 дугаар сарын 2-ны өдөр 16 цагт Зайсан хийл эвент холд болох бидний хурмын хүлээн авалтанд хүрэлцэн эрхийг хүндэтгэн урьж байна.